За сайн байцгаана уу? Даун ийг, Асуурын гаан ийг бид нэр Томоо гэж нэрлэдэй манай найж. Бид нэр энэ удаа газрын дунд тэнгисийн буюу Итали, Испан, Францын газар нутгуудаар усан онгоцны гэж нэрлэгдэг круизийн аялалд явахаар бэлэн болоод байна. Би сая тооллоо л да. Хоёлаа чинь яг одоо шилдэс Солонгос, Япон, Австрал. Австрал, Тасманийн тэнгисээр, Тайванаар эдэргээ нийт Перу эдэргээ нийтдээ 11 орноор хамт явсан байна. За, нэвтрүүлэг хийж явсан хоёртой явж байгаа бол 11 орноос. Тий, аливаа маршрут басан танилцуулсан дээр. Тий, Ромоос эхлээд Палермо ороод за, Каглиари ороод тий, Сардини арлын Каглиари яа тий. Тэгээ Испани Палма де Майорка. Палма де Майорка. Тэнгүүтээ Валенсия. Валенсия. Тэгээ цаашаа Францын Маршел. Тэгээ Генуя. Тэгээ Италийн Генуя. Тэгээд Ром буцчихна. 7 хоногийн айл. Круиш айл нэгдүгээр газрын дунд тэнгисийн айл. Хоёрдугаарт одоо намар гэдэг бол одоо энэ Европын хамгийн гоё үе. Халуун дуусчихсан. Амар тийм дулаахан цаг агаарт одоо нэмэх 24-өөс 28 30 градусын орчим. Яг сезон орж байгаа юм шиг. Аюугай амралтын сезон гэсэн үг. Дээрээс нь газрын дунд тэнгисийн хамгийн гоё таатай цаг агаартай. Жохон үйл ялэг сэвэлзүүр салхитай хэрнээ гоё нарлаг дулаахан. За ингээд бит хоёр бол Ромын яг уу манай энэ буудлын хүн жохон тийм аюугай тийм прайдтай хүн байна л та. Та нарыг өргөлөө яах вэ гэсэн чинь та нар Ромын дээвэр дээр гараад үзэлтэй гэдэг. Тэгээ гараад ирсэн чинь үнэхээр гоё юм байна. Бидний ард одоо жишээлбэл Эмманюэл Витория гэдэг тэрний одоо цогцлбор байж ийн ийшээ яваад Испанийн одоо шат цааша Ватикан дэргэд бүх газраасаа алхаад явчихдаг юм ачаа хангаж байгаа. 4 км алхахаар юу вэ лээ? Нөгөө Колизеум. Колизеум бас ийшээ ингэж байж. Тэр Колизеум дээр харагч 4 км өрөхгүй. За ингээд бит хоёрын аялал эндээс эхлэх гэж байна. Энэ удаагийн аялыг маань хэвэн тэтгэж байгаа Turkish Airlines, Energy Resources, UnionPay. За ингээд манай аялалтаа үргэлж хамт байдаг Дэлхийн аялагчд группийнхэн болон та бүхэнд баярлалаа. Ингээд бид хоёрын аялал эндээс эхэллээ. За өглөөний мэнд залуусаа, өглөөний мэнд үзэгчтэй. Өтөөрийн усаар агаад Ром төрөөд ирлээ. Одоо дээрүүд бүх зам Ром руу хөтлөдөг гэдэг тийм хэллэг байсан. Тэгвэл одоо юу гэсэн үг вэ гэхээр одоо бүх шийдэр Ромд гардаг байсан. Бүх юм дуусгал түүх одоо соёлын бүх юмхийн төв нь шашны төв нь Ром байсан. Тэгээд өнөөдөр бид ирэх сарагаар Ром төрөөд ирлээ. Их сайхан өглөө байна. Нартаа өглөө байна. Өглөө чинь 7 болж байна шүү дээ тий. Тэгээд тийч одоо 7 гээд ичээ ирэхэд хүмүүс ийм байна шүү дээ. Тэгээд өчтөр бүтээр оройныг хальт бас нэг дург авах гэж үзсэн. Асар их хүндтэй байсан. Авах ямар ч боломж байгаагүй. Тэгээ бүтээр ярьж байгаа өглөө өөрөөр ингээд ирж байгаа байх маань юм. 6-аад осад өрөөд ирсэн чинь 7 цагт уже хүмүүс ирсэн ба штэ. Хүмүүс чинь зоосоо шидээд лээ штэ. Энэ үгээр чинь залуусууд ялангуяа. Яг Ром бод юусе яхалчгүй яалчгүй одоо үзэх орнуудын нэг л дээ. Одоо барыг эртний 2000 жилийн өмнө байгуулагдсан хот. Өөрөө одоо тухайн үедээ улс гэж явж исэн. Тэгээд хилсээр байгаа Ромын эцэг бүрэн гэж байгуулагдсан. За тухайн үедээ бол бараг хоёр дахь бүгд найрамдах улс сонгуулиар засгаа тогтоодог сенаттай ийм улс байсан. Тэгээ одоо өнөөдөр ингээд Ромд ирэх юм бол одоо энэ бол үндсэндээ бол Европт бол жуулчин авдаг тоогоор гуравт ард юм байлээ. Ерөөсөн байшин болон өөрөө түүхийн дурсгал тийм үзрүүд байна. Тэгээ ингээд хотын төвөөр нь ухаар ингээд энэ тэмдгүү малтгууд хийж байна. Шинээр олборлож байгаа малтж гарч ирж байгаа одоо түүхийн дурсгал юм уу асар их байна бүр. Шинээр зөвхөн шинэ хот ингээд ухаан гаргаад ирсэн биш дараад биш. Би чинь бас нэг 6-7 жилийн өмнө хамгийн шээ 5 жилийн өмнө хамгийн сүүлд ирсэн санагдаж байна. Тэгэхэд миний байгаагүй газар өнөөдөр доороос нь шинэ хот гаргаад ирсэн биш. Бүр амар том. Урд нь ганцхан баг нь байсан. Ром чи юу гэсэн бэ? Жилдээ 6-аас 10 сая жуулчин гэсэн. Оо, Ром чи жилдээ 6-аас 10 сая жуулчин авд юм байна. Одоо саяны хэлсэн тэр Колизеум болон Ватикан чи бараг тус тусдаа 3 сая жуулчин үзчихсэн юм байна. Тэгээ Ватикан чи 4.2, Колизеум 4 сая жуулчин гэсэн тий. Амар юм аа. Бөөх шүү дээ. Зүгээр. Сонирхолтой нь Ватикан чи өөр уулс гэж явд юм байна шүү дээ. Тий шүү дээ. Уулс уулс юм байна. За окей. City Tax ягаад зочдлуулал сая чек аут хийсэн чинь City Tax гэдээ төлсөн үү? Тий, үн чинь City Tax гэсэн байна. 3-аас 7 евро авд юм байна. Үйлчлэг болгон дээрээс. А бодлоо юу болгон дээрээс? Буудлын нь янз бүр юм байна тий. Сая манай буудлын чинь юу гэсэн бэ? 7 евро, 1 евро, ийш нэг хоногийн 7 евро авсан. Тий, 7 евро биш. За. Окей. За, тэмэри вантанда.
Зоосоо шидтэй. За, нэг зоосоо өлгч өчхөө. За, чи өөрөө зоосоо шид. Зоосоо. Хүний зоосоор өөрөө мөс хүчтэй шид. Яг зоосоо шид бас найз нь бас ингэж ингэж байгаа ингэж шидчихвэр шүү дээ. За. Зоосоо хүүгөө шийднэ, бодож байгаа шийднэ. За, ямар ч байсан 3 шидчихлээ. Нэг 3 шидэний аврагчтай, 3 шидсээ тайлбарлаад өгдөө надаа. 3 шидэд 3 удаа ирнэ гэсэн үг ба. Ой, өгөө штэ. За, зүгээр ясаатаа хүмүүс 3 шидэд ирд юм байна. Энэ Треви фонтан шиг шаны юм байна. Хүмүүс ингээд нэг зоосон шидэд ирдэг штэ. Сая би ингээд 50 центийн 1.5 евро шидсэн гэсэн үг. А, ерөнхийдөө хүмүүс бол өдөртөө 3000 евро шиддэг гинэ. А тэгээд энэ чинь ингээд энэ чинь ингээд ус ингээд орцсон байж байгаа шүү дээ. Тэнгүүд ороод ирсэн ус чинь усанд ингээд орцсон байгаа нэг зоосноодын чинь ингээд цуглуулахар жилдээ 1.5 сая долларын зоос цуглуулдаг гэж. Аа яа яа. Тэгээд яадаг вэхээр энэ зоосыг цуглуулж авангуута хүмүүс одоо хотын загаргаа гэсүг энэ нөгөө супермаркетуудыг сабсади буюу нөгөө супермаркетуудад зориулдаг гэн. Бас ингээд нөгөө энэхийн орон нутгийн хүмүүс ядуу сэдрийг хоолд ундлах зориулдаг гинэ бас. Нэг талаас. А нөгөө талаас яадаг вэ гэхээр энийгэр чи бас энэ фонтан дотор ингээд зоо шидэд орхичхоор баахан хүмүүс нөгөө зоо шин цуглуулад байдаг гинэ бас. Түүж мүүж аваад янз бүр болдог гинэ. За нэг тийм асуудал байна. За энэ Треви фонтан бол үндсэндээ 1752 онд анх одоо байгуулагдсан. А Италийн архитектор Салве гэж хүн байгуулсан юм байна. Гэхдээ их шоны энэ Ром хот чинь ойролцоогоор бол нэг 1752 оноос өмнө энэ чинь зүгээр юм цэвэр усны бас шугам байсан юм байна л да. Цэвэр ус авчирдаг, Ромыг ундаалдаг цэвэр ус. Нэг шууд замаараа бол 13 км, тойруу замаараа бол 22 км-ийн ийм уул идэр ороосон ийм замаас цэвэр усаа татдаг байсан юм байна. Тэгээ энэ Треви фонтан чинь болохоор юм 3 ийм уулзврын замын уулзвар дээр оршдог. За бас нэг давуу талны үг гэхэлэр энэ чинь хийсэн бүтээсэн зүйл нь урлагийн бүтээл болгоо цагаан ганцгаар хийчихсэн. Үүнхээр гайхалтай гоё үзмөр. Ойролцоогоор жилийн зөвхөн Треви фонтан дээр энийг үзэх гэж 4-5 сая жуулчин ирдэг гинэ. За Ром хот бол нэг 7-10 сая жуулчин хүлээж авдаг бол тэрний яг 50% нь баг энд хурж ирж зоо шиддэг гэсэн үг байна ш. Бид нар MSC TV-на гээд нөгөө аврах том осоо огцон дээр хүрээд ирлээ. Чото арга 16-7 давхар байшин шиг л юм байна штэ. Амир юм байна. Амир юм байна. Тэгээ одоо энийг өөрчлөсмөрөө одоо дундад тгсээ тойроод альчнаа гэсэн. Одоо ингээд гадгийн дундад тгсээ. Тэгээ өнөөдөр эндтэй суугаад маргааш бид нар Палермо дээр буунахаа тийм ээ баг. Тэг. Заорхо. Заор. Чикэн security гэж боо юм болт юм байна. Аа чи боо юм байна. 3 давхар шалгалтаар л орчлоо ямар ч юм одоогийн байдлаар. Тэгээ одоо энэ дөрөвтөх нь болох ч байна. Усаа онгоцороо явж танилцъя да тий. Тэх юм уу тий? Цэгий да. За, сүмөр MSC Divina гэд компани усаа онгоцон дөр байгаа. Нийтдээ одоо 20 гаруй хүлэгтөө ийм компани байна. Швейцарт бүртгэлтэй. За, одоо бидний байж байгаа энэ усаа онгоцон MSC Divina буюу томооро бол одоо яг MSC компани дотор бол дөрөвт ордог. Ойролцоор 300 м урттай 58 м өндөртөө 1500 өрөөтэй 3500-аас 5000 өглөөж авах боломжтой. За 1380 ажилтны үйлчлэгээ үзүүлт юм байна. Одоо бид нар хамгийн дээдлийн давхарт буюу одоо бассейнтай амралтын хэсэгтэй нэг газар ирж байна. Нийт 4 бассейнтай 29 баартай юм байна. За энэ усан онгоцны бол нийтдээ бол 27 төрлийн өрөөтэй юм байна. За дотор болохоор англиараа зэрэглэр ялгаатай цонхтой, цонхгүй, балконтой, балконгүй их мэтчлэн. За хоёр орто, нэг ортоо гэх. За тэгээд спортын техникэлтэй
За театр болон кино театртай хүүхдүүдийг өнжүүлэх төвтөө ерөөсөө нэг юм зогцол бүр зочид бодод усан дээрх зогцол бүр зочид болно гэж харж байна. Одоо ингээ та бүхэн арах юм бол энэ ч өглөөний фитнесийн цаг явагч нь одоо бүжиг заах байдлаар явагч байгаа. Тэгээ энэ ч давхар ерөөсөө спининг, йога, фитнес өглөөгөр явах чинь. За өглөөс хойш болохоор ивентүүд их концертууд, бүжгийн хичээлүүд, бүжгийн цаг, диско, караоке хийх мэт та. Энэ ч юм гэр бүлээр бас амрах их тохиромжтой юм байна лээ. Хүүхдүүдэд өнгөрүүлэх одоо өнгөрүүлэх тийм хөгжөөнд толоо муутай. Энэ нэг хүлэг дээр гараад ирэхээр нэг юм карт өгчтэй. Тэгээ энэ карт нь яадаг вэ гэхээр яг уу пакэж үстэй. Зөвхөн уух юм нөгөө алкогол бүгөө уух юмнууд уудаг бол өдрийн 19 евро. Алкоголтой байх юм бол өдрийн 39 евро. Тэгэхдээ уух юм хязгааргүй. А нэг удаад бол 10 евро хүртэл авч болно. Тэгэхдээ бол хязгааргүй авч болдог. Ийм карт өгчтэй. Өөрөө нөгөө аюу олон багцуд баг 10 хэдэн багцуд байгаа. Тэрнээс хямдхаж бош байгаа. Тэгээд энийг нь сонгож аваа явчих болдог гэсэн үг. Рачи, прего. За ийм жижигхэн эспрессо. Итальянд бол эспрессо кафе гэж нэрлэж байгаа. Тэгээд кафе гэхлээр шууд эспрессо гаргаж өгнө. А американог бол өөр юм гаргаж өгнө. Ямар сахаргүй уухад амар гоо. Загварчих юм аа. Амир хамттай байна уу? Хамаа. Би өчтөр чамд ярьж ирсэн санаж байна. А хэдийгээр эднийх ийм юу өчгсөн? А нөгөө энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан бүх юм нь бас байна шүү те. Оо энэ усан онгоц хувьд бол юуны круизер байна шүү те. А зөвхөн залуучууд гэлтгүй бүх насны хүмүүс аялж амарч байна. Ерөөсөө ойгоо сахуулаад 70-80 настай хөгжчүүд дээрээс нь дахир дутуу хүмүүс хүртэл амарх аягүй боломжтой бүх хөгжлийн бэрхшээлтэй байгууллагууд нь те. Байгууллагууд нь энэ жишээл байж ах чишээ те. За усан онгоцны тухай танилцуулга бол давчхандаа иймэрхүү. Тэгээ яг хөө зүгээр круиз аялууд бол энэ газрын дундах тэнгисээс гадна одоо Карибын чиглэлээр чиглэл зүүн өмнөд Азийн чиглэл одоо Азаас ингээд ойрох дондор дайраад Африк руу явсан чиглэл гих мэтлээ айгүй олон чиглэлүүд байна. За хойд гэсэн нөгөө хойд төвлийн чиглэл, Нордикийн чиглэл нэрлээ. Скандинавийн чиглэл гээд хойд Америкийн чиглэлийнх байна. Тий. Хойд Америкийн чиглэл гоо мөрөх гоё гэж. Карибын байна те. Тий, Карибын байна. Гих мэтлээ. Ер нь бол бас ингээ явхад бол явахыг зөвлөж гээ. Усан онгоц дээр явахаар нөгөө далайн өвчингээ нөгөө дотор эвгүүрэх тийм болохгүй гэс гайгүй байна. Энэ том усан онгоц нь харьцангуй доктортой бас нэг ингээд савлгаа багтаа байдгийн. Өчнөр бол жишээ ингээд явж байхад бид тэр явж байгаа үгүй мэдтгэхгүй л байж байгаа. Тийм тийм. Гэхдээ энэ нэг гоё юм нь яадаг вэ гэхээр 7 хоногийн дотор ирээд онгоцноосоо буухгүйгээр чундаан сав зочдууд л энэ ч ерөөсө бүх юм нь тавигчж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр бол зүгээр очиход шин шин хотуудыг үзээл аялал тэгэл бүх юмнууд нь орчихсон. Тэгээ үн их боломж юм. А юу нь бол жил одоо жишээлбэл ингээд круиз аялуудыг одоо интернетээр хайгаад үзэх юм бол дараа жилийн шинэ жил хүртэл аялууд ингээд бүгдээр ингээд он сар үдүүд нь тавигдсан, үнүүд нь тавигдсан байж байгаа. Тэгээ одоо захихад бол тэр бол 30-50 хямд авах боломжтой байна. Тэгээ хямд аялыг бол ирц захиалах хэрэгтэй. За өглөөний мэд бид нар дөнгөж сая Сицили одоо төв болох Палермо хотод дөнгөж сая буулаа. Палермо болохоор ч одоо бид бүхний нөгөө Сицили гэдэг чинь бид бүхний нөгөө нэг мэддэг нөгөө загалаасан эцэг мэцэг те янз бүрийн махаар нөх эцэг мэцгөө тий алдарсан тийм төс төг байгаа.
Тэгээ Палермо нь өөрөө нэг 600 700 мянган хүн амтай ийм хот байгаа. Тэгээ одоо бид нар Палермагаас Карлеонед осго явах гэж байна. Яг нөгөө заглаас эцгийн хүрсэн газар очих гэж байна. За ойлцгаа. За онгосноосо буугаад машин түрээшлээд яг 1 цаг энэ чинь 60 км юм байна. 1 цаг одоо Сицил арлын гүн рүү Палермо хотоос Карлеоне гэж хот руу дахио машинаар хүрээд ирсэн. Жижигхан хот юм байна. Яг уу нэг нийтдээ 22.5 га газар дээр оршдог хот гинэ. Далайн төвшнөөс 600 м өндөр. Тэгвэл хүн ам нь 11.5 мянга буюу 11500 мянга хүн амтай. За энэ хот югаар алдартай вэ гэхэлэр бидний нөгөө шаа мэддэг загламаасын эцэг гээд киноны Вито Андалини буюу Вито Карлеоне гэж хүний гарал үүсэлтэй холбоотойгоор дэлхий дахинд Марио Пьюзиогийн нөгөө романаар алдарсан газар. Гэхдээ зөвхөн Марио Пьюзиогийн роман чинь бол энэ Карлеоне хоттой зөвхөн түүхийн хувьд бол ямар ч холбоо байхгүй гинэ. Зохиомжтой түүх. Тэгэхээр өөрөөр хэлбэл дэлхий дээр Вито Карлеоне гэж хүн ерөөсөй байгаагүй. Нью-Йоркийн мафи ч юм уу тэр бос юмд байсан бах. Гэхдээ Вито Карлеоне буюу бидний нэр заншсанаар загламаасын эцэг гэж хүн ерөөсөй байгаагүй. Энэ бол зохиомжтой түүхээс бий болсон одоо роман буюу кино, Холливуудын бүтээл. Зөвхөн яг энэ орон нутгад нүрж ирээд ингээд сая мафи гэдэг музейг нь үзлээ. Нэг хүний 8 евроор төлөөд орд юм байна. Дотор нь 4 ташлагатай. Гол нь тэр мафи гэж киноны гол үзэл санааны юу гэхээр маф гэдэг буюу гэмт хэргийн бүлэглэл гэдэг зүйлийг ямар муухай хор өнөөлттэй яаши их одоо нийгэмд хар мөртэй ийм байгуулга вэ гэдгийг л олон нийтэд таниулах гэж бий болгосон музей юм байна. Зөвөр яг хуу Итали хэлээр буюу мафи гэдэг үгийн тайлбарын одоо агуулгын нь болохоор юу гэж хэлдэг вэ гэхээр улс төрийн одоо хамгаалалт, улс төрчнөртэй сүлбэлдэн хууль бус наймаа хийх, тэднэртэй сүлбэлдэж өөртөө ашигтайгаар бизнесийн шийдвэр хууль тогтоомжуудыг гаргаулах, хүчирхийлэл, хүний наймаа, хар тамхины наймаа, мөнгө угаах гэмт хэрэг, аллах зэрэгэд ийм гэмт хэргүүдийг нийлүүлээд мафи гэж нэрлэдэг юм байна. Яг нь ер нь бол Италийн мафи тэр дундаа Сицил гээд нэрлэхээр бүх хүмүүс нэг мафийн өнхи орон, мафийн одоо гэмт хэргийн бүлэглэлүүдийн хин нэгэн юм шиг төсөөлөл дэлхий даяар байдаг. Энэ Сицилийн Карлеоне гэж хот бол үнэхээр тэр мафийнхаа эсрэг асар өргөн хурцтайгаар тэмцдэг, далаачтайгаар тэмцдэг юм. Яг биний хажуу зогсож байгаа энэ хөшөө бол Плашидо Резотто гэж энэ хүний хөшөө юм байна. Үндсэндээ энэ Сицил арал тэр дундаа Карлеоне хотын мафийн бүлэглэл, гэмт хэргийн бүлэглэлтэй тэмцсэн алдартай 3 хүн байдгийн символ байдгийн юм байна. Эхнийх нь болохоор үйлдвэрчний ивлийн хорон дарга, нөгөөх нь Ромаас гаралтай цагдаа. Гэхдээ бол цагдаадаа Палермод ирээд маш хурдцтайгаар мафийн эсрэг тэмцлийг толгоосон цагдаагийн офицер Альберто гэж юм. 3-рх нь бол энэ хүн. Харамсалтай нь эдгээр хүмүүс бүгдээрээ мафийн гарт амь өргөдөж алагдсан ч гэсэн хамгийн том үр дүм нь юу гэхээр энгийн иргэн ч гэсэн мафийн эсрэг тэмцэж болд юм аа. Тэгэхээр маф гэдэг зүйл бол ерөөсө бахархаад сайхан гоё гэж бодоо сайшаага дэмжээд эсвэл тэр кинон дээр гардаг шиг тийм хүнлэг хүмүүс гэж ойлгохоос хэцүү. Илүү зүгээр ерөөс гэмт хэргийн бүлэглэл юм аа гэж ойлгох хэрэгтэй. Яа яга бүтлээд байна. Харин тиймээ хитэн хайрцаг юм аваад сая Карлеоне явж явах замдаа машинд орчих байсан. Орчиж Таксинда марцсан. Таксин дотор орчихсон. Тэгээ сая таксины жолоочроос зургийг үзүүлээд ямарсан олохоор олж авах шиг байна. Утсаад олчлоо тий. Тий, ямарсан одоо гэд юм авчих юм шиг байна. Найдаа зогсч байна. Таксины жолооч нь ямар азар таксины жолоочийн зургийг авсан тий. Аа яг бас авсан бас хүн байна. Азруулж. Азруулж таксины жолоочийн зург нээсэн учраас өөр таксины жолоочд үзүүлээд ахаар олчлоо. Тий. Гордлог хацаар үлээгээ зогсож дээ. Гордлог бол дасрахгүй. Oh!
Тэгээ. Сардини гэж арлын Каглиари гэж хотод хүрээд ирсэн. За, Сардини арл бол их онцлогтой арл. Бид нэр их олон удаа сонсч байсан Сардини арл. Нэг хэсэгчийн чинь өөрөө Италийн бүрэлдэхүүн захиргаанд байшин хэдий ч гэсэн Сардини арл маань Сардини Вант улсын гэдэг өөрөө жижигхэн ванлиг байсан. За, Сардини арл бол ерөнхийдөө газрын дундад тэнгисийн хоёр дахь том арл. Ер нь бол Италид бол ийм түүхэн гурван арл байсан юм билэ. Нэг нь болохоор Сицили арл, хоёрдугаарх нь энэ Сардини арл, гуравдугаарх нь Коршик. За, өнөөдөр бол Коршик бол Францын мэдэлд байгаа. Урд нь бол Италийн мэдэлд ороод, Францын мэдэлд ороод, Италийн мэдэлд ороод ингээд өөрсдөө хоорондоо бие биендээ шилжүүлээд яваад байсан. Тэгээд л нөгөө Наполеоны төрсэн арл мөн үү? Мөн үү. Тэгээд ер нь Коршикчууд ч өөрсдөө бас их өвөрмөц улсууд. Айхтар оо цусан өшөө нөгөө Винжета гэдгийг авдгаар алдартаа тийм учраас ер нь бол энэ арлын нөхдөдтэй маргалдаж хэрэггүй гэдэг юм алдартаа өгч нь. Манай Сицилийн нөхдөд ч гэсэн ялгаагүй шүү дээ. За, Сардини бол юугаар онцлог юм бэ гэхээр нийтээ 22-24,000 метр квадрат талбайтай. Түрүүн хэлсэн Италийн хоёр дахь том, дээрээс нь газрын дунд тэнгисийн хоёр дахь том арал. А, хүн ам нь 1.6 орчим сая. А, энэ Каглиари гэдэг хот нь болохоор яг 800. Яарсан ийд арлынхаа 50% хүн ам нь 50% нь амьдарчдаг. Нэг онцлог зүйл нь эндхийн экосистем гэдэг бол микроконтинент экосистемтэй гэж үздэг гинэ. Ягаад гэвэл энд ерөөсөө халуун дулаан далайн эриг байна, уулархай газар нутг нь байна, тал газар нь байна. А, өшөө дээрээс нь байгалийн бүх дархан цаашд тогтолцоо бүхий газрууд нь байж гэн, ботаникийн экосистем байж гэн. Дээрээс нь хамгийн сонирхолтой нь бол маш олон шувуудын төрөл зүйл, загасны төрөл зүйл энийг энэ газрын дунд тэнгисийн энэ арлаар ингээд тойрон байдаг гинэ. За, Сардини арал дээр нэг онцлог одоо сонирхолтой жуулчаа сүүлийн үеэр асар ихээр татагддаг болсон нэг зүйл нь юу гэхээр 8 км урт өргөлж ирсэн далайн халуун хэлс. Византийн үеийн одоо барилга байгууламж болох энэ нөгөө алдартай энэ толгод дээр байгуулагдсан байгууламж. Дээрээс нь хуучны хот, бид нар түрүүн хуучны хотоор машинаар явсан. Жижигхэн 2-3 давхрын хэмжээний айгүй гоё юм цэвэрхэн тэгшин хэрнээ айгүй үзэсгэлэнтэй өнгөлөг одоо англиар бол colorful гэж байна. Өнгөлөг юм газрын дотоод тэнгисийн өнгө хөлөлтсөн ийм арал юм байна л та. Яг энд ингэдэг юм байна. Маш олон хөгжмийн зохиолчнор, маш олон одоо урлагийн түүх, соёл эсвэл одоо шүлэг найраг бичдэг хүмүүсийн Сардини арлын гоо үзэсгэлэнтэй тухай, Сардини арлын гоёын тухай, Сардини арлын романтикийн тухай айгүй их тийм ном зохиол дуу бичиж үлдээсэн байд юм. За, ингээ би та бүхэндээ зориулсан Сардини арлын дууд болж өгье. За, тэгтэй. Гэй. За, я чи зүгөрөө. За, бүгэн сайхан боллоо. Үзчихмээ бүгд үзчихлээ. Одоо буцаа явж гээ. Тэ одоо багийн нэг юуныхаа Сардини арлынхаа нэг дууг барьт. Дууны айдууных нь дээжэс нэг барьчвал яа болох гээд байна да. Уул үлэн нийлэн харагдаа. Майоркагийн арлуудын нийслэл Палма де Майорка хотод төрөд ирсэн. Палма де Майорка гэдэг хэлэхээр хүмүүсийн хувьд нэг Майоркагийн сувдны орн шиг санагддаг юм шиг. Ер нь бол сувдны орн. Энэ Майоркагийн арлууд энэ чинь одоо нийтдээ 5 арл байгаа. 5 арлыг дамжсан нэг ойролцоогоор газрын дундад тэнгисийн худалдааны одоо бомт хотууд гэсэн үг. Сүүлдээ бол бомт хотоосоо халиад айл жуулчлалын амар том цэг болчихсон. Зөвхөн Палма хотын онгоцны буудал жилдээ давхарцан тоогоор 29 сая жуулчин ирж гардаг гинэ. Энэ өөрөө юу хэлж ийнө гэхээр ерөөсөө агаарын тээврийг чөлөөлсөн айл жуулчлалын суур болдог гэдгийг хэлдэй юм байна. Тэрийг ч энэ манай бидний өнөөдрийн гайд хэлж ийн. Агаарын тээвэр чөлөөлөөгөө тохиолдолд айл жуулчсан хөвчихгүй гэж. За, эндээс нь нэмээд эн чинь өөрөө нөгөө усан замын тээвэр нэлээд өндөр өгччихсэн. Усан замын тээвэр гээд явхаар бидний өнөөдрийн ирдэг нөгөө том круизаас гадна усан замын тээврийн бас нэг онцлогтой зүйлүүд нь юу вэ гэхээр
энэ арлааш арлуудын хооронд явдаг юм жижигхэн катер завууд бас үйлчлэгэнд их байдаг юм байна. За мэдээж энэ газрын дундын тэнгисийн гол одоо спотуудын нэг учраас энийг тойрсон орнууд Испани, Итали, Грек, Франц, за тэгээ жоохон цаашд бол германчууд, за урдааша Испаниас цаашлаас португалчууд гээд ингээд асар ихээр аялдаг. Аял жуулчлалынх нь одоо хүмүүсээс орж байгаа орлого, тэдний худалдан авж байгаа бүтээгдэхүүн, музей үзвэрүүдийг үзэж байгаа зүйлүүд нь болохоор нийт орлогынхоо ихэнх хувийг бүрдүүлдэг. Тэрнээс гадна эдгээр югаар алдартай байх хэрэг нэг сувдаар алдартай. Майоркагийн сувд гэж үүдэг. Тэгэхээр энд ирж байгаа жуулчд бүгд эрэ сувд үзт юм байна. Хүн ам нэг Палма хотыг бол нэг 410,000 хөрөхгүй гинэ. Жижигхэн цөөхөн хүн амтай. Гэхдээ бол ирж байгаа жуулчны хэмжээ бол аврах том гэсэн. Тэгэхээр ерөөсөө бүх үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн зориулж байгаа зүйлүүд цэвэр жуулчд зориулсан гэсэн. Тэг ийм ч учраас жуулчдд зориулсан хамгийн сайхан үйлчлэгийг санал болгодог хямдхан бас боломжийн үйлчлэгийг санал болгох тэгэхээр алдартай ийм газар юм байна. Ясно. Ханагаа бэ? Ханагаа мэдгүй юм уу? Сайн мэдгүй шүү дээ. Тэр яг хаан бууцээ. Хаан ирчээд бол. Катедрал оф Санта Мария ин Палма гэж. Палмагийн хотын Санта Мариагийн катедрал гэж. Энийний гол түүх нь юу гэхээр нөгөө Арагоны Джеймс 1-р хаан гэдэг Испаний хаан 1229 онд анх энэ сүмийг эхлүүлээд үндсэндээ явсааргаа 180 жилийн дараа баригдаж дууссан гинэ. Нөгөө хойд Европын готик загвараар ялангуяа каталан загвараар гэсэн үг. Ер нь Палма де Майорка чинь каталан, ер нь бол автономит улс гэхдээ каталаны инфлюенс буюу нөлөө айгүй ихтэй. Ерөнхийдөө каталаны бүрэлдэхүүн хэсэгт бас замдлаар орж явдаг ийм улс юм байна. Арал гэсэн үгт Балерикийн арлууд гэсэн. Тэгээ хамгийн гол нь энэ барилгач яасан бэ гэхээр нөгөө алдартаа 1901 оноос сэргийн засварлж явж яваад нөгөө хойд Европын барилгын хэв загвар тэр дундаа нөгөө готик загвараа баригдсан сүм. Гэхдээ хамгийн сонирхолтой нөгөө каталаны алдартай Анчини Гауди гэж архитектор энийг сэргийн засварлах эрхийг авж яваад нөгөө контрактор буюу гэрээлж гүйцэтгэж байгаа хүмүүстэйгээ муудалцаад дутуу хаяж яваад өчөж. Одоо бурхтуудын бүгдийн алтар бүрмэл. Тэгээд хийц нь болохоор юм чулуун хийцүүдээр ингэж давхруулж хийсэн. Үндсэндээ араа 1601 онд хамгийн сүүлд баригдаж дууссан гэдэг өнөөдөртэйгээ тооцох юм бол энэ чинь яг үндсэндээ бол 700 жил зогсож чинь гэсэн. Сүүлд бол сэргийн засварлсан 1901 оноос эхлээд. Гэхдээ өлегтэй сайн сэрвэн засварлахгүй болол буцаал цуцлагдаал хөрөнгө нь болол нэгдүгээр дайн гараал баах явж явж арай гэж нэг юм дуусгасан гинэ. Ямарсан тал нэг амар халуун баг тийш орж байгаа айгуу сэрүүч чулхаар газар байна те. Халуун тийш ер нь бүх Европын сүмүүд тийм. Халуунд орж ирэнгүү те. Сэрүүчэд аюу гай. Тэгээ дээрээс нь чи анзаарсан бол гол танхим байна шүү дээ. Гол танхим чинь багнгүй хийгддэг. Хоёр хажуугаар болохсоор дандаа юм жижигхэн бунхан мөн гэж нэрлэх юм уу? Юу хин юм жижиг сүмүүд ингээд төвөл гэж оруулсан. Тэр хэсэг рүүгээ дандаа багнууд оруулдаг. Төв цаалдаа бол багнгүй харин номон хэлбэрийн. Маруч идэх үү? Идэл та. Чиний ажилтан ажилтаг айтаага шүү хоолоод явчихвэр шүү дээ. Энэ нормын хувц бүр илгээдэл байхгүй басна. Чи жоо хувц гамтаа хүмүүс шүү. Нийлэн жоо гамгүй хүмүүс. Хувцыг яаж ч нэг хоёр өнөрт нэг их хүмүүс тийм үү яа. Өдөр бол угаасаа илгээх өнгөн гамбаа байхгүй юм чи дөө. Өөрөөр нормын хувц жоо гамгүй хүмүүс дээ нөгөө. Нормын бас ганц бодоолох юм аа хөрхи. Одоо нэг жоохон шорт морттой бүүз бүүзтэй хамт өгч юм. Бас нэг үди шилтэ. Энд аягүй нартай газар яваад шүү дээ. Энэ Палма де Майорка чи жилийн 300 хоног нартай гэдэг юм шүү дээ. 360 хоногийн 300 хоногийн нартай гэж тий. Тэгээд унж 21 градус гэдэг юм. Тэрээс өдөр болгон бие шалт юм. Ийм газар явуулж байгаа бол нарны шилтэд явуулж ямар вэ? Хойлоч чи бадж драйвлер шүү дээ. Бадж драйвлерууд нэг хямдхан морож авдаг ч юм уу? Өрөх мөнгөөр авчих. Нэг евро өрөхгүй борож аваад ичих болов. За яг хав болно. За. A few moments later. Ух! Ийм бас байдаг аа. Яаж гялала? Амар гоё гооч. Аж гоё юм.
хураад одоо нүднээс гарах байт. За яасан байх нь? Өмнө нь хоёул өнөөдөр чинь Валенсиа сууж явах хэрэгтэй тий? Тий. Яасан блэ? За, далаан шуург болоо бид чинь шүн манай усан онгоцны Ахмад маршрутаа өөрчилсөн. Тэгээ өнөө өглөө Барселонад буулаа. Далаан шуургаар нэг 7 метрийн өндөртө давалгаа явсан гэдэг. Тэгээ урд чинь Валенсиа орчим иргэдээр бороо орсон юм шиг байна. Тий. Шинжгөөл юм шуурх шиг бол. Тэгсэн онгоц амар савлсан. Явсаар хагаад ерөөсө 7 метрийн өндөртө давалгаа авчлаа чинь нэг том усан хөлөг онгоц чинь нэг портро орч чаддаг юм шиг байна шүү дээ. Тий. Тэнгүүд орч чадахгүй болохоор яг та нөхдүүд чиглэлээ өөрчлөөд харин тэгээд Испани Валенсиад байх хэрэгтэй байсан нөхдүүд Испани гэхдээ Каталоний нийслэл Барселона. Мм. Хаптурэд ирсэн. Барселона чиг нь зөвхөн шууд Барселона хатуул. Барселона гэж хэлдэг юм шиг. Барселона. Тэхо. Яг чихийн бол тэгжин сонсогдож байгаа болохоос биш. За, Барселона хот гэхэлэр 1.6 сая хүнтэй. Юу нэг юм ба штэ энэ хотоо. Уг нь бол эн чинь 1.6 сая лимиттэй гинэ. Одоо хот нь. За. А тэнгуүтээ тэлхийг зөвшөөрдөг. Тэнгуүтээ хот нь 1.6-аас хилээд ирэнгүүт нөхдөд яасан бэ гэхээр саб урбан гэдэг нэг дагуу хотод байна шүү дээ тий. Аа. Тэрийг нь хөгжүүлээд тэр нэг ойролцоогоор 4.8 бараг 5 сая хүнтэй юм байна нийлээ. Манайх бас нэг тиймэрхүү юм менежмент тиймэр юм байна шүү дээ. Тийм байна. Хамтартаа 1992 оны нөгөө Барселоны олимп зохион байгуулагдсан. За тэр үеэр нэг дуугийн санаж байна нөгөө Барселонагийн дуугийн чинь нөгөө хэн Фредди Меркурид олддог шүү дээ. Нэг дуучин нөгөө өөрийн дуучин хэн блэдэ нэрийг орчихсон. Тэр өшгүүтэй зүг дуулдаг тэр алдартай Барса гэж. Барса гэж мундаг хөдөлмөгийн баг. 1899 онд үүсгэн байгуулагдсан. Амар гоё баг. Сайн хөдөлмөгч тоглогч нар. Сайн бид нар явж байхдаа. За энэ нөгөө амар дэлхийн топ багийн одоочдод энд л амьдарч байгаа шүү дээ. Та нэгэнтэй таарчих юм байна. Таарахгүй юм да. Яг Камп Нау цингэл төрөл ийдрээ нь жоо хоол юм шиг байна. Гэтэ бидний нэг цаг айгүй богн учраас энэ удаа очиж чадахгүй байна харамсалтай. За, Энтони Гауди гэж нэг алдартай архитекторч 1800-аад оны сүүлээс амьдарч ирсэн хийсэн янзын гоё бүтээлүүд нь байна. Саграда Фамилия гэдэг нэг аймар юм байна. Бараг 100 жил барьж байгаа. Одоо хүртэл барьж дуусгаагүй. Барсаар л байна. За, Каса Батло гэж, Ла Педрера гэж нэг газар байна. За, үргэлжлүүлээд нөгөө Парк Гвел гэж байна. Бид нар сая бүгдийн цахаа үзлээ те. Жуулчд чинь ерөөсөө очихдоо өөрчилж билет авахгүй юм бол орно гэж бол байхгүй маа. Хуучин бол би анх ирж явах 2001-2002 онд би анх Барселонад ирсэн. Энэ миний 6-р удаа ирж байгаа байхгүй. Зөв зөв. Би анх 2001 онд ирж байхад тэнд ерөөсөө ийм очер байгаагүй. Нэг Саграда Фамилия бол жишээлбэл нэг 10-10 хүнний л дараа яваа. Шууд үүдэн дээрс билет аваад орж ирсэн бол одоо ингээд тусгай цаг тавьчихсан. 15 минут болон оруулчих шээ. Тэг, цагуудаар л оруулах. Тэгээд билетүүдийн болохоор үүдэндээ зархаа болчихсон. Онлайнаар интернетээр үзэхлээр 9 сарын 27 хүртэл билет нь зарагдчихсан. Өнөөдөр 9 сарын 12-ний өдөр 14 хоногийн өмнө билет нь зарагдаад дуусчихсан. А яг хуу жуулчны компаниуд тэр Tourist Information Center-уудын билетүүдийн бөөнөр нь авчихсан. Локлоод авчихсан юм шиг. Тэнгүүтээ нөхтөл яаж ийнө гэхээр одоо нэг юм дөрвөлжин улаан бүүцэх байгаа. Аа Tourist Information Center гэдэг Аа яг инфо центрийн үүтэй. Тэн дээр нь яваад очих юм бол билетүүдийг өршлөөд авчих болно. Тийм учраас яаран одоо Саграда Фамилия ч юм уу Каса Батла Ла Педрера гэдэг гүүж очилгүйгээр өрчлөөд нөгөө билетүүдээ тэн дээр очиод багцлаад авчих шуулт юм байна. Тэгэх юм бол яг цаг цагаа тохирж байгаа. Одоо хоёр ахсаа Саграда Фамилия үзэн 12 ахсаас Каса Батла үзэн ч гэдэг юм уу яваад авчих шуулт юм байна. За, газрын дунд тэнгисээ нэг ийм шахан сувд Девачин байна. Тийм учраас Барселонатаар аялаарай. Одоо ингээд хоолоо идээд дуусчлаа. Паяга идчихлээ. Чич паяа гэж хоёр өдөр дараа паяа. Аа, тэглээ. Тэг, миний одоо хамгийн дуртай болоод нэг лээ. Паяа гэж паяла гэж бичнэ. Паяа гэж дуудана. Манахаар бол одоо пломайгийн тий. Пломай тий. Ихтэй шифүүдтэй, тахаатай, зарим нь хар өнгөтэй будаатай гэдэг. Үнэхээр гоё. Испан дэрүүл заавал энэ паяаг бас идэх хэрэгтэй. За, ингээд бид хоёрын аялал Барселонад дээрс дууслаа. Одоо эндээс цаашаа Францын Марсель руу явна. Тэрнээс өмнө хөлөг онгоц руугаа суучна да. За, тэгээд одоо хөлөг онгоц руугаа энэ хөдлөйд бай, тийм ээ. Тий. Одоо энэ чинь өнөө өрөөд явна. Хөлөг онгоцон дээр очиод шахаа амарч яваад оройн хөлөг онгоцны активити бас байгаа шээ.
Цагаан бүжгийн цагаан пати. White party. За. Яаж сугуу. Яг орой болгоны нэг тематай. Өнөөдрийнхөө цагаан одоо white party тема гэсэн. Өчигдөр black tie байсан. Өнөөдөр хүмүүс аль болохоор цагаан хувц өмсөөд тэгээд бүгдээрээ цагаан бүжиг гэдэг юм. Ягтай юм уу? Яаж орох вэ цагаан пати? Би Сардины ардын бүжиг бүжгэлэх гэж байна. Сардины ардын бүжгэлийг харуул авахаас нь хайлт. Харт уу дахиад дахиад. Ийм үчиг юм байна. Сардины ардын бүжиг жоо явахгүй юм байна тий. Европа. За Нотр-Дам де ла Гарде гэ буюу Our Lady of the Guard англиар бидний ариун одоо хамгаалаг шүтэн бурхан гэсэн утгатай юм уу та их тагн гэсэн утгатай ч юм уу ийм газар хүрээдэрсэн Маршалийн зайсан толгой гэж нэрлэж болох юм байна 1852 онд баригдсан гинэ ер нь бол энэ чиглэлийн барилгуудыг одоо сүмийн хийцүүдийг би түрүүн Италийн нөгөө Флоренц Колумбийн тэр нөгөө төв хотын нөгөө Леди Мариагийн сүм эдгэрийн адилхан хийцтэй яг адилхан юм байна. Хөндлөн хийцтэй. Тэгээ эдгэрийн хийцүүдийн бас нэг онцлогийг яг хуу дурдхад нөгөө Венецийн хийцээр хийгдсэн гэж үздэг гинэ. Яг хуу энэ нөгөө угаасаа энэ сүмийг байрж байгуулахта Итали дизайнер бас оролцсон юм байна. Тийм учраас Венецийн хэв маягаар Венецт очиж суралцчихэж энэ сүмийн загварыг гаргаж барьсан гинэ. Тэгэхээр бол Италийн инфлюенс бас байна гэсэн үг. Маршал их гой нарлаг шахаа хот байна. 800 орчим мянган хүн амтай. Францын өмнөд эргийн далайн хамгийн том порт хот, худалдааны хамгийн том хот. Та нар санаж байгаа бол нөгөө Монте Кристогийн гүн гэдэг нэг зохиол өгдөг шттэ. Александр Дюмагийн их гой сонирхолтой зохиол. Тэрний одоо Маршал хотод гардаг түүхч энд шүү дээ. Одоо эндээс урагшаага явгонгод Коршика арал байж байгаа. За тэрийнхэн цаана бол нөгөө бидний сайн мэдх Ив цааж байж байна. Маршал хот бол худалдааны хотоос гадна өмнөд эргийнхээ хамгийн том эдийн засгийн хотуудын нэг юм байна. 1998 оны нөгөө дэлхийн аваргын нэг тоглолт энэ Маршалийн төв стадионд болсон. Мөн 2016 оны Еврокап бас энэ Маршал зохион байгуулагдсан. Маршалчууд та нар хэрвээ анзаарч ирсэн бол нөгөө газрын дотоод тэнгисийнхээ эргийн дагу байдгаас болоод асар их том худалдааны эргэлтийг Франц улсад оруулдаг. Дээрээс нь нэмээд газрын дотоод тэнгисийн том порт гэдгээрээ босод энэ эргийн дагу хотуудтай том худалдааны одоо түн шилсууд бий болсон. Тэмж учраас Францын хувьд айгүй чухал амин чухал порт буюу хот улсын хотын нэг гинэ. Оо завар яваад алхаа өрөө гараад иржээ. Нөгөө шатуудын ив гэд бидний нэрэл заншнаар бол нөгөө ив цайз Александр Дюмагийн Ив цайз гэдэг зохиол дээр гардаг нөгөө Монте Кристо гүн гэдэг киноны зохиолдэр гардаг Ив цайз. Ер нь бол 1524-31 орны хооронд Францын хааны зарилгаар энэ Ив цайзыг одоо энэ өмнөд хэсгийн Маршалийн өмнөд хэсгийн портыг хамгаалтын зөвлөлдөөр барьсан юм байна. Гурван га газар дээр жоохон жижигхэн гэсэн үг. Урдаас байх нөгөө Маршалийн портоос ердөө 3.5 км гинэ. Нэг юм завар хүрээд ирдэм. Нэг хүний нэг 11 евро хоёр талдаа. А цайз нь өөрөө үзүр нэг 6 евро төлөөд орчд юм шиг байна. 28 м өндөр. А яг хоо нилийн Францын одоо тухайн үеийн арлын захиргаа энэ хавийн хамгаалтын албаны хувьд бол чухал үүрэг гүйцэтгэжсэн цайз хэдий ч 18 дугаар зууны үеэс нөгөө шоронгийн зориултаар ашиглаад эхэлчихсэн. А яг хуу нөгөө Монте Кристо гүнгийн Эдмон Данте шиг энэ чинь 14 жил хордог шүү дээ. Хэрвээ Александр Дюмагийн тэр зохиолыг заа монголчууд бүгдээрээ уншсан баг. Тэр зохиол дээр чинь Эдмон Данте шиндээс нөгөө сэлээд өгсөн хүний дүр төврээд далаа усанд хаягдаад эндээс сэлж иргдээр очисон тухай гардаг. А зүгээр яг амьдрал дээр энэ цайзаас орж исэн тохиол байдгүй гэж бичсэн байт юм. Орох боломж ч байхгүй хаашаашаа. Энэ нөгөө Калифорнийн Альбатрас гэдэг
Калифорнид байдаг шорон байдаг ш. Яг тэрэн шиг юм загвараар ажилхан юм байна л да. Ерөөсөө ингээд усан дунд баригдсан цай зэлбэрийн одоо шорон гэсэн үг. 18 дугаар зууны үеэс шоронгоор ашиглаж, шоронгийн зориултаар ашиглаж эхэлсэн цайз юм байна. Уг нь бол фортреш буюу хамгаалтын цайз. Усан хилийн хамгаалтын цайз. За тэгвэл цайзаа үзье. Ер нь бол энэ яг нөгөө улс төрийн хоригдлууд тэрэн дундаа нөгөө Францын коммуны хувьсгалууд шүү дээ. 1871 оны хувьсгалыг хийсэн Францын нөгөө Францын коммуны хувьсгал хийсэн хэрэгтнүүдийг энд хорж ирсэн юм байна. Мөн цаазаар авч ирсэн газар юм байна. А яг Эдмон Дантешиг буюу Монте-Кристо хүнийг бичсэн нөгөө Александр Дюма ч өөрөө ер нь бол Францын энэ коммуныг дэмжигч хүн юм биш үү? Тэгээ манай чинь нөгөө Монте-Кристог өмнө зохиолын эхний ботыг 1848 онд бичиж дуусгасан. Тэгээ энэ цайзад бичиж дуусгасан. Бишээ энэ цайзад хоригдчихсэн Эдмон Дантешийн тухай бичиж дуусгасан. Эхний роман бичигдэж дуусангуудаа шууд алдарт гарсан юм байна. Тэгэл ерөөсөө Лондонд анхных нь чи франц хэлээр бичсэн зохиол нь шууд орчуулагдаад энэ гарсан юм. Энэ зургийг харсан чи нэг хинтэй төстэй. Жогшуулийтэй төстэй байна. Аа тийм лээ. Энэ бол Марселийн тухай топ 10 хийх ёстой зүйл гэдэг дээр шууд энэ шүл гарч иж байгаа. Шууд уу? Аа шууд гарч иж байна. За хясаа байна. За самурха байна. За лаймуле гэж загас байгаа гэсэн. Тэгээ рок фиш буюу одоо хатны загас гэх юм уу? Ийм дөрөв төрлийн далаан битэгт болсон юм байна. За ийм шүл байна. Энийг 4 6 төрлийн загас гэсэн. За монопети. Ер нь 6 төрлийн загас ордог гэсэн. Энд чинь бол 4 төрлөөр хийсэн байгаа гэж. Аа юунаас хамаар? Сезоноос хамаар тий? За ямар сезон юм? Одоо энэ зуны одоо энэ намрын сезоноос хамаарат. Оо солиот. Гоё нэ. Аа, тасрах юм байна. Энэ ч жоохон үзнэ. Амро. Тасархай мэн. За, Марсель ирэх юм уу? Заавалч гэнэ гэдэг үзээрэй. Заан ирч үү? За, бид нар Гинуяд ирлээ. Чинова гэж нэрлэгдэв. Дэлхийн ЮНЕСКО-гийн нөгөө дэлхийн өвөгдөгдсөн хотуудын нэг 16 дугаар зууны үеийн байшингууд ихтэй, барилга байгууллагууд ихтэй. Олон сонин фактуудаар бас айгүй тийм баялаг хот. Одоо жишээ нь нөгөө Кристофер Колумбусын төрсэн хот. Нөгөө Левай Штраус гэдэг нөгөө залуучууд өмсөлтөртөө Левайс үндний үүс одоо нөгөө анх зохион бүтээгчийн хот. Анхны банк байгуулагдсан хот. Анхны даатгалын компани байгуулагдсан. Ер нь бол нөгөө Монгол руу одоо Булган аймаг юм уу та? Анхдагчдын хот юм уу та? Хүмүүс бас нэг тийм жоон сүвцэх арга хайч нөө маш орон цай багсаж нэг юм маш гоо нэг дэ сүмтэрлэх сүмтэрлэх боломжтой байхаар барьж ирсэн гэж сонссон л доо. Харин тий өөрөөр хэлбэл ерөөсөө нарнаас халахлах зориулттайгаар нэг нэг байшингаараа нөгөө байшингийнхаа нарыг халахл сүудэр гаргаж өгдөг. Сөрөө өгснөөрөө сэрүүн болох тий. Гудамжны нэр гэх юм уу зөвхөн гудамжны юу бичсэн юм л хараг урлагийн бүтээл бол гайцсан тий. Урлагийн бүтээл. Энэ орон нутгийн зах юм шиг байна тий. Энэ хотын зах юм шиг шүү дээ. Хан тий. Тэгээ нэг энэ цалах малах юмнуудыг хийсэн хүмүүс. So how long it takes to sell it up like all of that? Quanto año? Okay. Cow, goat. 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 Ukhri yama. Cow. Ukhri is this
years old. Хоёр жил насжуул одоо насжилт хоёр жилийн насжилттай ясдаг юм байна. Амт нь янз янз амттай юм байна. Бүр ингээд нааш харах юм бол одоо энэ бяслаг бол free hold years. Энэ бол 3 жилийн насжилттай бяслаг. Хөгцөрсөн юм, хөгцөрсөн, нууцсан юм шиг харагдаад. Тэс мөртлөө амт бол тасархаа юм. Манданыг авдагч. Амсаад үзтээ. Айгуу тийм хурц. Энийг бол яг вино минутаа ингээд те Яг тэр яг минутаа ингэ идэх гэж байгаа юм. Wine? No wine? No. Аа ямар амар. Аа эсгэлэн байж юу? Тийм ээ. Аа юу нь бол дунчаар бол 28 30 евроогоос дээш үнэтэй юм байна. Килограмм нь. Килограмм нь. Сая бидний амсдаг 85 евро. 1 килограмм. Хүүх тийм үү? 90 евро гэж чий дээ. Одоо 200 гаруй төгрөг нь. 210 мянга төгрөг гэсэн үг шүү дээ. Тийм байна тий. Хамгийн үнэтэй нь энэ юм байна. Наад. За. Гинеогийн төв толгойгоос зүүн тишээгээ нэг жаан 300 м л явд байна. Пьяца де Феррари гэдэг толгойгоос одоо зүүн тишээгээ гүшв. 300 м л явд байна. Тэгээд жижигхэн ийм булан дээр байдаг нэг ийм байшин дээр үүдэрсэн. Тэгээд энэ ямар учиртай байшин бэ гэхлээр нөгөө Алдарт Кристофер Колумбсын Кристофер Колумб гэх шүү тэ. Манерийн өссөн газар гинэ. За. Колумб бол ер нь бол 1451 онд төрсөн гэж түүхийн сурвалж бичгүүдэд бичигдсэн байдгийг. Манер энэ байшинд 1455-аас 1460 оны хооронд буюу 20 нас хүртлээ энэ байшинд амьдарч ирсэн гэж үздэг юм байна. Аа яг хоёр маргаантай зүйл байд юм байна. Нэг нь юу гэсэн бэ гэхээр энэ ингээд битүү дээшээгээ 5 давхар. Ер нь бол анхны байшин бол 3 давхар байшин. Аа тэгээ явцсан түүхийн ухаанд бол 1 давхар нь ураагтаад арынхын цэцэрлэгээс жижиг хэдэн багнууд нь үлдсэн гэж зарим нь үздэг юм байна. Аа зарим нь болохоор энэ байшин Колумби амьдэржсэн байшин тэр чигээр нь ураагтаад 19-р зууны үед энд Францын нөлөөгөөр өөр төрлийн 5 давхар байшин зэрэгэлдээ байшин гуудтайгаа цуг ингээд нийлээд үргэлж ирсэн байсан. Сүүлд 19-р зууны төгсгөл авцаа энэ байшин зэрэгэлдээ байшингийн нураахад зөвхөн 2 давхар нь үлдсэн гэж бас ярьдаг юм. За тэгтээ яг хуу аль нь байсан энэ байшин биш юмаа гэж ихэд энэ одоо газар одоо энэ цэгт гэх юм уу да энэ газарт бол алдартай илэгч Кристофер Колумб 5 наснаасаа 20 нас хүртлэе амьдэрсэн. За өөрөөр хэлбэл нөгөө аяллалын аялагч болох тэр их агуу мөрөөд бүх юм энд байх нь төрсөн юм байна. За энэ дотор нь одоо шилбэл манерийн тавилга хэрэгжүүлсэн тавилгауд гэн аавынхан сууж исэн ширээ нь өнөөдөр орж байгаа билетийн касс дээр болчихсон байж идэм байна. Ийм сайхан дурсгалтай газар хүрээд ирлээ. За дээрүүд бол пицца бол пицца ч өөрөө өөр эзэнт ус байсан. Одоо нөгөө Италичин 7-8 гэсэн улсуудын нэг пицца л да. За Тосканыгийн бүгд найрамдах улсын хэсэг те. Тий. Югаар алдартай. За нөгөө интернет дээр зураг нь их авдаг шүү дээ. Ингээд нэг налуу байшин, одоо налуу байшин гэж нэрлэдэг пицца тавар гэдэг хүмүүс ингээд түшиж зогсоол ингээд ахуулсан байдаг. Тэр байшин энэ байрлагдав. Ингээд сонирхолтой баримтлах юм бол энэ нөгөө энэ байшин дээрээс чинь нөгөө газрын баталцах хүчинг нотлохын тулд дээр нь нөгөө эрдэмтэд нь гаргаж байгаа нөгөө хонхоо хоош унгааж тэгээ тооцоолоо баталж ийсэн гэж ярьдیں۔ байлаа. За ингээд та бүхэн анзаарсан бол одоо бид нар бол үндсдээ сая зочид буудлаасаа одоо пицца тавар руу явах замд ингээд хаад ирсэн. Энэ үндсдээ нэг 4-5 км энэ зайд бол баа автомашин бүх гудамжаар явсараад байгаа гэж. Ингээд анзаарах юм бол одоо гудамжны хоол бол бүх төрлийн үйлчлэгээ бол ингээд анзаарах юм бол байж байна. Тэгээ бид яг бас нэг хөгжүүлэх хэрэгтэй бодох хэрэгтэй нэг юм. Ягаад Улаанбаатарт гудамжны хоол байж болох юм бэ гэдэг нэг дараа. Ягаад тэр гудамжны хоол байсан бол энэ жижигхэн ванс нуу, ресторанууд арай олон хүнд үйлчлэх боломж төрдөг. А дээр цаг агаар манай Улаанбаатарт ч бас зөв нэг боохон байдаг. Тэр тухайн сайхан цагаагаараа ашиглах бас нэг илүү ашиглах боломж гардаг. Тэгээ одоо ингээ харах юм бол энэ нэг давхар үйлчлэхний газруудын бүгдээрээ ресторан, дэлгүүр,
тэгээд бүх дээрээ төрсөж жуулчдад үйлчлэх юм бацгүй болсон байж байна. За, пишаутын пишаут аа. За, пишагийн тухай жоохон ярьж өгөөч. Энэ ийм 1372 онд анх дуусан гинэ. За. Ч одоо хэдэн зуун 800 жилийн өмнө барьсан ба шүү дээ. Уг нь үнэ нөгөө катедрал гэж үнэ шүү дээ. Католикийн шашны сүмийн катедралын хажууд талын нөгөө бел таавар буюу нөгөө хонхот замхаг юм байна. Тэр яг барьж байгаа очтой ингээд газрын өршин ингээд зөөлөн байсан учраас самх нь ингээд даличчих. Тэгээ тухайн үед бол нэг 4 градусаар далицсан байсан юм байна. Тэгээ 4 градус далицсан байж байгаа тэр чигээр нь орхисон юм байна. Яг засвар дээр хийгээд нөгөөх нь бөхлөөд үү. Тэгээ таавар чинь ийм дали байгаа. Тэгээд энэ одоо ойрхон тал нь газраашаа 55.6 55.86 гэсэн тий. А хол тал нь болохоор 56.6. Үндсэндээ таавары чинь энэ хоёр үндсийнх нь хооронд бол метрийн зөрүү байна гэсэн. 1990 онд хүртэл ингээд 4 градусын налуу маань явсараад 5.5 градусын налуу болоод тэгээ 93 оноос 2001 оны хооронд жоохон ингээд нөхөн сэргээл засварлага хийгээд их бол энэ таавар чинь ингээд бадисэрэг унчхаад шүү дээ. Тэгээ нөхөн сэргээл засвар хийшээр гад 397 метрийн градус одоо үндсэндээ 4 метрийн анхны хазаалттай жигээр нь барьсан юм байна. Архитектор Писано гэдэг нөхөр нэг барьж дуусгасан юм байна. Яг нөгөө сүмийн хонх байдаг шүү дээ. Сүмийн хонхыг ингэж дүүжилдэг. Хонхот зам. Энэ тийм яагаад нэг хадрууга наалтчаад ингээд унгачихгүй ингээд байгаад байна. Ой яг тэгэл нэг тухайн үед газрын өршин ингээд өршөнд ингээд огччихсан. Хоёрдугаар тэг барилга барьж явах явцад ингээд наалтсан учраас барилгын архитекторууд нь дарыухан шийдэл нь болоод унгахгүйгээр нөгөө таавра энэ чинь бусаа зас боломжгүй хэцүү байхгүй юу. Тэнгүүт нь таавра унгахгүйгээр хүндийн төвийн нөгөө төрөө шилжүүлэх маягаар жоохон тохируулаад ингээд таавра оргишин гэж. За бид нар одоо яг пиша таврын оргил дээр байж байна. За зориулт бол одоо тухайн үеийн одоо шашин сүм одоо хийд чинь бол хүмүүсээ цуглуулах те. За дээрэс нөгөө дайнд дайж болох нөгөө хамгийн өндөрлөг цэгээс энэ мэдээлэл өгч зорилгоор бол энэ хонхот самгийг байршуулдаг. Одоо барьдаг байсан. Тэгэхээр энэ бол 56-7 метр өндөртэй энэ цамхаг байгаа. Ойролцоо 8 давхар байшны өндөртэй гэсэн. За тэгээд бас нөгөө сонирхолтой түүхэн бид рүү яг заая нааш ирж явахтай ярьж байсан. Галилео Галилейч одоо энэ дээрээс энэ хонх унгааж нөгөө газрын даталцлын хуулийг баталсан гэж үздэг юм байлээ. Нийт 2 хонх унгаасан гэдэг. За 2-2-ыг аваа шидчихэж байгаа юм байна дээ. Тийм ингээд шидээ тэгээд хуртын хэмжээ тэгээд даталцлын хуулийг баталсан гэж. За тэгээд энэ хот бол их жижигхан хот байна. Писа хот бол. Тэгээд энэ цэгээс бол ерөөсө хотын бүх цэг харагддаг. Яг түрүүний хэлснээр бол одоо ямар нэгэн гадны одоо аюул заанд яваа тохиолдол шууд харагдхаар гамшхан жижигхэн цайз биш тийм мэдээлэл ингээ хүрэхээр за тэгээ ингээ сүмөө дагаад энэ чинь бас нэрүүд бол цайз байсан юм шиг байгаа нэг 10 метр өндөртөө хашаагаар үлдсэн. За одоо ингээ та нар хонхны зургийг хараарай. Дээр нь одоо хөрөл хонх. Нийт одоо энэ хонх 1 2 3 5 7 8 9 хонхтой байсан юм шиг байна. Хорт төлөв шиг л. Бол. Наа чи юу дугуурш. Шууд хөдлөхч штэ. Наа чи цаг магаар тусга дохио магаар дуурдаг аа. Тийм бай. Доороосоо нэгдсэн нэг хонхи чи доороосоо нэгдсэн. Дээр үйд бол нөгөө нэгдсэн нэг юм утсаар шууд ингээд доороосоо газраас доороосоо ингээд татдаг тий. Канон дээр харж. Тий. Одоо бол ингээд автомат системтэй болчихсон. Тусга цагийн автомат энэ гараад доороосоо надаа ингээд цагийн механизм системтэй болчихсон штэ. За томоо хэд хоёрын гавь хэд хоёрын газрын дунд тэнгисээр хийсэн круизи аялал энэ хүрээд өндөрлж байна. Одоо хэд хоёр Ром буцаад ирчлээ. Зарчтуудалтаа чек-ин хийчихсэн. Өнөөдөр шахаа унтаж ямраад маргааш өглөө нутгийн зөг хөлгийн жолоо залах гэж байна. За газрын дунд тэнгисээр 7 хоног круизи аяллаа. Одоо MSC гэдэг круизер аялж үзлээ. Бас нэг сонирхол татсан юм өгөхлөр энэ MSC гэж энэ хүлэгч нь за босдууд нь тийм л байлгүй. Ер нь энэ нийгмийн хариуцлага буюу UNICEF гэдэг зүйлд нийгмийн хариуцлага гэдэг зүйлд энэ том компаниг сайн оролцсон юм шиг байна. Тэгээ энэ биднийг UNICEF-т хүн болгоны 1 евроны хандив өгөөч гэх. Тэгээ мийн анзаарч яхад нэг удаагийн аялал чинь 5,000 явах бол 5,000 евро цуглуулдаг юм шүү дээ. Тэгэл ингээл өгч идэг. Энд чинь ингээд жилийн 365 хоногор
явж ийн гэж бодоход хичнээн чих мөнгийг одоо тэр нийгмийн сайн сайхны төлөө зориулт юм те. Далаа цэвэрлэхтэй бүх цэвүүдэр явж байгаа юм чи бас зөвхөн Европт байна шүү те. Далаа цэвэрлэхтэй зориулдаг гэж байгаа Африк твд үйлчлэхэд хүүхдийн сайн сайхны төлөө өдргээд асар олон зүйлүүдэд яваад нийгмийн харилцааны талаас ос их өндрүүлдэг юм байна. Одоо миний хувьд бол яг тийм цоо шин дуршлаг болсон. Одоо ерөөсөө яг Европ руу бид нар аялдаг ч гэсэн бас яа ингээд голцоо ажиллаар явчихад байдаг. Ажиллаар явах замдаа аялдаг ч юм уу. Ажиллаар явж байхдаа замаараа нэг зав гаруул нэг мөч үздэг тийм. Энэ дөр бол ерөөсөө өвдөх зав ерөөсөө орсон. Энэ бол яах вэ гэж бодож исэн. Тэгэл ерөөсөө өглөө гараад өдөржингөө юм үзэн шараад бараг ядраад унтах гэдэг юм шиг тийм. Ядарч тэгэл орой орон гутаа оройн хоолой тэгэл тэр шоу мог нь үзэж явсараа тэгэл унтах цаг болчих. Ерөөсөө яг 7 шүү 8 өдөр бол ерөөсөө яа ингээд бүтэн ачаалтай бүтэн одоо үзүүртэй ийм л сайхан аял боллоо. Тий, нэг талаас бас нөгөө талаас нэг гоё юм нь надад ч бас их таалагдсан юм нь юу гэхээр энд үйлчлж байгаа хүмүүс маш олон орны хэлээр ярих юм тий. Франц, Испани, Итали, Англи, Герман. Хэлийг бол ерөөс тэнд ажиллаж байгаа бүх хүн ерөөс үйлчлэгчээс ахвалод капитан хүртэл яаж ийм гэхээр зүгээр ерөөс яг дурын хэлээр дуржигдл яаж байна. Тэр үед португали хэлээр зараа явуулчих واخх тий. Зар бүх хэлээр явуугдчихин. Тэгээ ажиллаж байгаа бүх хүмүүс бүх хэлээр ярьж байна. Тэгээ яг хоо энэ дээрээс би юу хаалж харж ирсэн бэ гэхээр Европын холбоо нэг талаас яг хоо хэл хязгааргүй болоод худалдаа арилж байгаа юу байгаад амжилттай болоод гоё л болсон. Нэг талаас нөгөө талаас хүмүүс нь тэр хэмжээгээр өргөн сэтгэдэг, ойлгодог бүх хэлээр харилцдаг болсон байна. Тэгээ тэнд очиод өөрийг жоохон голоод иччихлээ. Би одоо яагаад англи хэлнээс гадна шүү Франц хэлийг, Испани хэлийг, Итали хэлийг сайн сураагүй юм байж. Тэгэхээр бол заавал дахиад хэл сурах хэрэгтэй юм. Тэгэхээр манай залуучууд одоо мундаг болсон юм чинь хэл сайн сураараа. Энэ Европын холбооны улсуудаар ингээ явахад бол ер нь суур хэл бол англи хэлээс гадна Испани, Франц хэлийг бол зайлшгүй сурах хэрэгтэй юм байна. Хүмүүс бүр нэг юм хөдөр тутмын хэрэглээний хэлбэр залуучууд ямар гоё байна. Энэ улс дээр үнэхээр миний хувьд бол амар хатаархал төржсэн. Тэгвэр яг хоо Яхан гонхтой нэг бас нэг яасан бид нар ингээд санжийн нэг баар нэгэ сууж ирсэн чинь аа та нар монголчууд уу гэснэ. Урд нь нэг монголчууд тэр хөлгөөр аялсан гин тэгээд юу нэг яг хүний газар явахдаа нөгөө тогс өдөө хүн нэрэ гэж те Монгол гэж хэлэхлээр одоо Батбаяр ч гэдэм ган уяг ч гэдэм гэж хэлэхгүй энэ аялж байгаа хүмүүсийг монголчууд монгол гэж ярих учраас залуучууд минь бас заримдаа жоохон хянамга монгол гэдэг нэрээ бодож явахгүй бол жоохон ичмээр тийм санагдчихсэн. Тэгэхээр тэрийг бас бүр хэлий гэж бодож байла. Тэгээд угаасаа бидний аяллах хүрээнд ч гэсэн бас хариуцлагатай аялцгаа гэдэг компанид ажлыг бас зохион байгуулж байгаа. Монгол хүн гадаадад аялж явахдаа хоол дүрмийн хүндэтгээд тухайн орныхоо одоо сайн сайхан зүйлийг амсаад баярлаад мэдрээд монгол гэдэг нэрээ гоё үлдээгээд дараа дараагийн ирэх аялагчдынхаа репутац гэдэг шүү дээ одоо тэр хүмүүстээ нэр хүндийг те Монгол гэдэг сайхан ямиг хүний цайнаар дуршигтахаар хийгээ явбал гоё юм даа гэж удаж чаашин тэгээд их сайхан монголчууд ирээд амарсан та нар чи их сайхан хүмүүс шүү дээ гэж яривал ичнээн гоё юу те. За ингээд бит хоёрын нэвтрүүлгийг нүрээд өндөрлж гээ. Аялыг маань үргэлж дэмжиж бид нартай хамтарж ажилтдаг, тусалдаг энэ сайхан гэгээ мэдээллүүдийг сайхан болгоны хүрэхийн төлөө нийгмийн харилцаа ухамсарлаж бид нартай хамтран ажилладаг группийнхэнда мөн манай аяллийн ивент этгээгч Turkish Airlines, Energy Resources, UnionPay, Hera Holding компанийхаа хамт олонд мөн дэлхийн аялагч группийнхаа аялагч найз нартаа бүгдэнд нь баярлсан талархсна илэрхийлье. Удахгүй тэгээ дараагийн аяллаар уулзцгаая. Бид та дараа дахин уулзцгаая.